예수 그리스도의 탈락한 자의 불치와 여러분들 남을 요한계시록 7장을 펴놓으세요. 자, 일출일 너민 도덕 복도를 하르키 그러면 후스치와 일출일 너민 도덕 итгэлийн амьдралаар амьдарч байгаа та бид бүгд бол хиндпоноос гар утснаас бол хол байх хэрэгтэй, гар утсаа унтраах хэрэгтэй. Хүнд тэтгэл мөргөл өргөж байхдаа гар утсыг бол харж болохгүй. Та бүгд магтаж Бурхны өмнө залбирч байгаа энэ бүх зүйлийг Бурхан харж байгаа. Та бүгд магтахтаач гэсэн Тэнгэр элчээр дамжуулаад Бурханд бид нар аль дарыг өргөж байна. Тэгэхээр бид нар бол магтахдаа ч гэсэн Иесний өмнө бол үнэхэр зүрх сэтгэлээсээ магтан залбирчихдаа ч гэсэн Иесний өмнө зүрх сэтгэлээсээ залбирах хэрэгтэй. Үгийг харахад сонсоход ч гэсэн. За болж өгвөл гар утсыг бол харахгүй Библийн номоор шууд харахыг хүсэж байна. Гурав дахь өдөр болвол Библи рүү анхаарахгүй байх юм бол хүнд тэтгэл мөргөл өргөтөө анхаарлыг хандуулахгүй байх юм бол болохгүй. Тэгэхээр бид нар Бурханд үнээр сүнсээр хүнд тэтгэл мөргөл өргөх хэрэгтэй. Мөн интернетээр орж ирж байгаа та бүгд ч гэсэн мөн адилхан та нар үнээр зөрөх сэтгэлээ Бурханд хандан анхаарахгүй бай, үгийг анхаарахгүй байх юм бол Бурханы үг бидний чихэнд орж ирэхгүй. Бүр төөрөглийн сүнсийг илгэнэ гэж хэлсэн. 2 дугаар Коринт номдэр бидний бодол санааг бол төөрөгдөл төөрөгдөлд пастор хишнээсээ үгийг номлж байсан ч гэсэн сонсож байгаа та бүгдийн чих рүү орохгүй учраас анхааралтайгаар сонсохыг хүсэж байна. Элчилт номын 7-г бид нар бүгдээрээ харна. За бүгдээрээ эзний юм залбирцгаая. Тэгээ Ольга ахлахч сайн мэдээний өргөл өргөж байна. Үн шиг сайн мэдээний болон бүхэл христний талархлын өргөл өргөж байгаа хүн нэг болгоны эзэм та ирээж өгөөч. Бурхны эзэм хийж байгаа ажил үйлсийн болон гэр бүлийн эзэм та удирдан эзэн таны ажил үйлсийг хийж танд үйлчлэхэд эзэм энэ 30-60 дахин хэр үрж имэс. Гарга маш олон сүнсийг аврахад эзэн өргөлийг хэрэглэхэд туслаач. Эммануэль чуулганыг бүр онцгой болвол бүх хил материаллык зүйлсээр ерөөж үнэхээр энэ материаллык зүйлсийн тадад дутагдахгүй үнэхээр бэлхам дүүрэн амьдрахад хийж байгаа ажил үйлс гэр бүлийн ерөөж өгч эзэн таны ажлыг хийсэн итгэгч нар байхад туслаач. Сүлдөрөө намайг энэ босгоо. Аминь дослон үгийн мэдлэг мэрхэн ухаан хүч чадлыг дүүргэж эзэн таньны үгийг ариун сүнсээр дамжуулахад сонсч байгаа бид бүгд ариун сүнсээр сонсоход сүнсний хоол болоход туслаач аврагч эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. За би та бүгдэд үгийг дамжуулан та бүгд үгийг сонсч байгаа учраас энд бол адилхан цог амьсгалах хэрэгтэй. Тэгэхээр би бол өөр зүйл та бүгдийг хийхгүй байхыг хүсэж байна. Интернетээр байгаа та бүгдийг шигсэн эзний өмнө анхааран сонсохыг хүсэж байна. За би эндээс өөрийн залбир 3 дахь өдөр оройны залбир хийж байна. Миний хувьд цаг байхгүй учраас би бол ерөөсөө би чинь тэмдэглэн бол үгийг бэлдэж байна. Тэгэхээр та бүгдийг анхааран сонсохыг хүсэж байна. Өнгөрсөн 7 хоногт За. Игэж хаагдсан дөнгөнийг нүцэн말씀드리지만은 제가 өнгөрсөн 7 хоногт актив хичээлийг эхлүүлсэн байгаа. Би 33 жилийн туршид пастор хийхдээ та бүгдэд үгийг дамжуулж өр онцгой сонирхолтой гоор тайлбарлаж чадаагүй энэ зүйлүүдийг тайлбарлаж байгаа учраас та бүгд ч гэсэн мөн мэд хэрэгтэй өнөөдөр үүрийн залбирлаар би бол 8-ийн ерөөлийн талаар номлосон байгаа. 8-ийн ерөөл гэдэг нь маш их чухал зүйл юу вэ гэхээр бидний зүрх сэтгэлийн болоод үнэхээр тэр талбай байх хэрэгтэй тэр талбай гэдэг нь юу вэ гэхээр сонсоод бурхны үгийг ойлгодог хүний хэлж байна. Хичнээн сонсон ч ойлгохгүй хүн бол хэрэг алга уншаад байна. Тэгэхээр үгийг сонсон ойлгох хэрэгтэй. Та бүгд анхааран сонсч байж ариун сүнс ажиллахаас биш өөр зүйл хийж сонсох юм бол энд үг орохгүй. Хол байгаа та бүгд ч гэсэн мөн. За би өнөөдрөөс эхлээд Бурхны 8-ийн ерөөлийн талаар эхэлсэн байгаа учраас та бүгдийг ямар яагаад энэ 8-ийн ерөөл чухал юм бэ гэдэг талаар бол би номлосон. За тэгээ маргаашнаас эхлээд энэ 8-ийн ерөөлийг бол өөрийн залбирлаар ярина. За энд бас маш чухал зүйлийг бид нар ярих гэж байна.
За ягаа тэгэхээр та бүгдэд давтан ярихыг хүсэж байна. Бид нар Библийг харах юм бол та идэх, идэдэг, идэж болохгүй мах гэж байна. За энэ дээр бол хуучин гэрэн дээр гахааны махыг битгий үхрийн мах ид гэж хэлсэн бэ гэхээр үхрийн хувьд үхрийн хувьд бол байнга хөвжөөд тэгээ буцааж гаргаж хэд хэвэд идэг үхэр. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр Бурхны үгийг бол бид нар мөн энэ үхэр шиг байнга хөвж нэг сонсоод өнгөрөх биш, сонсоод бодоод байнга л үнэхээр тэр үхэр өвс үнэхээр хөвдөг шиг бид нар бол байнга бол тэгэж байнга сонсох хэрэгтэй бөгөөд тэр итгэлийн амьдрал гэдэг мань энэ бурхны үгийг сайн бол сонсон хэв хэрэгтэй. За би хуучин гэрээ шинэ гэрээг хэлэхдээ Израилийн ард түмэн нэг яаж удирдах байсан бэ гэхээр хууль болон иш үзүүлэгчээр дамжуулан Израилийн ард түмнийг удирдах байсан. За энд бол шинэ гэрээ. За энэ тал нь бол эхнийх нь хуучин гэрээ байна, сүүлийнх нь шинэ гэрээ. Ба хууль болон иш үзүүлэгчээр дамжуулан Израилийн ард түмнийг удирдах байсан учраас хууль болон иш үзүүлэгчийг бол агуугаар харж байсан. Хууль болон иш үзүүлэгчийн гол чухал зүйл нь юу вэ гэхээр Мишегийн талаар Миша дээр хамаг анхаарлаа хандуулан номлож байсан. Харин гэтэл Израилийн ард түмэн хуучин гэрээний хуулиар дамжуулаад авралыг авахыг хүссэн боловч хуучин гэрээн дээр аврал бол байхгүй. Иш үзүүлэгч алга байна. Иш үзүүлэгчээр дамжуулаад аврал авах боломжгүй. Өнгөрсөн 3 өдрийн номс үгээд би та бүгдэд дамжуулан ярья. Хуучин гэрээн дээр бол аврал байхгүй. Хууль юг хэлж байна гэхээр хуулийн эрх мэдэл гэдэг нь юу вэ? Гэм нүглийг илчлэх, хуулиар дамжуулаад гэм нүгэлтэн гэдгийг илчлэнэ гэдэг нь хууль. Тэгэхээр хууль гэдэг нь бүгд гэм нүгэл гэж бол хэлж байгаа юм биш ээ. Харин хуулиар дамжуулаад хуулийн дотор байгаа хүмүүс бол гэм нүгэлгүй хүн нэгч байхгүй. Ягаад гэхээр хууль гэдэг нь гэм нүглийг илчилж өгч байна. Тэгэхээр хуулийн өмнө гэм нүгэлгүй хүн нэгч алгаа. Хэрэв хуулийн дагуу хийж үлдэх юм бол энэ ертөнцид гэм нүгэлгүй хүн нэгч байхгүй, бүгд гэм нүгэлтэй гэдгийг бол хуучин гэрээн дээр хэлж өгсөн. Тэгэхээр Есүс Христийн гэм нүглийг бол уучлахын тулд ирсэн. Тэгэхээр энэ хуулийн өмнө аврал авах ямар ч боломжгүй. Хэрвээ хуучин гэрээн дээр аврал авах боломж байсан бол Есүс Христ ирэх хэрэггүй байсан. Хуучин гэрээний хийж байгаа зүйл юу вэ гэхээр хуулиар дамжуулаад гэм нүгэлтэн гэдгийг ойлгуулж тэр гэм нүгэлтэн мэн яах вэ гэхээр Есүс рүү явах замыг нээж өгч байна гэдгийг бол бид нар сайн ойлгох хэрэгтэй. Гэм нүглээс аврал авах гэсэн энэ үг нь юу вэ гэхээр За тэгэхээр бид нар бол гэм нүглээс бид нарыг аварсан гэхээр энэ болохоор тамаас бид нарыг аварсан гэж хэлж байгаа юм биш шүү. Харин гэм нүглээс бид нарыг аварсан гэдгийг бол бид нар сайн ойлгох хэрэгтэй. Энэ юу вэ гэхээр гэм нүглээс аварл авна гэхээр энэ хуйлаас чөлөө бид нарыг бол бурхан чөлөөлж өгсөн. Хуйлаас энэ газар дээр бид нарыг хуйлаас чөлөөлж өгсөн. За тэгэхээр энэ аврал бол энэ газар дээр бид нар аврал авах хэрэгтэй. Аврал энэ газар дээр бид нар авч ийж энэ газраас бид нар явах юм бол аврал гэж байхгүй. Харин католик бол шашин тэг заадгүй. Тэгэхээр тэр өөрсдийнх нь үлдсэн үр удам залбирч мөнгө өргөжөөж тэр ээж аав нь аврал авна гэж худлаа ярьдаг байна шүү дээ католик шашин. Ягаад библийн номыг бол буруу зааж байна, энэ буруу урсгал.
Тэгэхээр бид нарыг бол тамаас аварсан юм биш, харин гим нүглээс бид нарыг бол аварсан, бөгөөд хуйлаас бид нарыг бол чөлөөлсөн гэдгийг хэлж байна. Тэгэхээр үнэн та нарыг мэдэх юм бол үнэн та нарыг чөлөөлнө гэж Библи бидэнд хэлсэн. Тэгэхээр бид нар хаанаас ирэх чөлөөтэй болох вэ гэхээр хуйлаас чөлөөлөгднө. Чөлөөлөгдсөн. Амен. Тэгэхээр бидний эндээс сурах ёстой зүйл юу вэ гэхээр Есүс. За, Баптист Иохан ирээд гимшээ, Бурхны хаанчлал ойрхон байна гэж хэлсэн. Адилхан үг, утга нь бол адилхан гимш. Гимш, Есүс. Мөн бас гимш гэж хэлсэн. За, өнгөрсөн 2 дахь өдрийн оройны мөргөлөөр би бол зааж байсан бөгөөд за тэгээд энийг бол дахин бид нар сонсох хэрэгтэй учраас энэ би давтан ярьж байна. За, Баптист Иохан гэдэг мэн гимшээ гэдэг мэн юу вэ гэхээр Бурхны бодол бол та нарын бодол өөрөө. Гимшээ, Бурхны хаанчлал ойрхон байна. Та нарын бодож байгаа тэр зүйл болон Бурхны бодож байгаа зүйлийг та нар буруу ойлгож байна. Гимш гэсэн утгатай тэр юу вэ гэхээр Израилийн ард түмэн болвол ард Бурхны сонгосон ард түмэн, Бурхны сонгосон ард түмэн учраас бид нарт бол ерөөсөө л аврал болвол байна гэж бодож буруу бодож байна шүү дээ Израиль ард түмэн. Тэгээ Есүст одоо ч гэсэн итгэдэггүй, яагаад? Бид нар сонгогдсон ард түмэн учраас Бурхан биднийг бол аварна гэсэн буруу бодолтой байна. Харин Баптист Иохан болвол та нар тэр бодлоо өөрчлөө гэж хэлж байна. Сонгогдсон ард түмэн юм бол бүгд авралыг авна гэж бодож байгаа бол тэр чинь үгүй гэмшээ. Бодол санаагаа өөрчлөө. Юудэ хүмүүс бол анхааруулж хэлж байгаа үг. Баптист Иохны хэлсэн метонето гэж хэлсэн Израилийн ард түмэн. Та нарын бодож байгаа зүйлээ та нар өөрчлөө. Тэр бол буруу бодол. Тэгээ буруу бодож байгаа зүйлүүдээ та нар засаа. Энэ юу вэ гэхээр сонгогдсон ард түмэн. Бид нар Бурхны ард түмэн. Өөр улсаас, улсын иргэдээс бид нар өөр гэдэг дээр бол бид нар израилчууд их анхаард юм байна. Тэгэхээр Есүс за Бурхан бол Израилийн ард түмэнийг сонгосон үнэн, гэхдээ Израилийн ард түмэн болон бидний хувьд бол Есүс Христэд итгэж байж л авралыг авах боломжтой. Тэдний бол тэр сонгосон ард түмэн гэсэн бодолтой сонгогдсон ард түмэн. Сонгогдсон ард түмэн учраас бид нар бол аврал авна гэж байна. Тэр буруу бодлоо та нар гимшээ, тэр бодлоо цасаа гэдгийг бол Баптист Иохан бол Израилийн ард түмэнд Баптист Иохан хэлсэн байна. Есүсийн хэлсэн үг нь юу вэ гэхээр гимшээ, Бурхны хаанчлал ойрхон байна. Есүсийн хэлсэн үг та нарын буруу бодсон зүйлийг бол хэлж байгаа юм биш, харин Есүсийн хэлсэн тэр гимшил болон Иохны хэлсэн гимшил гэдэг нь ялгаатай. Тэгвэл энэ гимш тэгэхээр энэ бол сүнсний тал дээр ялгаатай, сүнслэг зүйлийн хувьд ялгаатай гэдгийг мэдэх хэрэгтэй. Есүсийн хэлсэн тэр зүйл юу вэ гэхээр гимш гэсэн зүйл нь юу вэ гэхээр хуйлаас чөлөөлөгд. Би бол энийг нэг л удаа хэлэн дахиж хэлэхгүй. Харин Есүс Христийн гимшээ гэсэн үг нь юу вэ гэхээр хуйлаас чөлөөлөгдөв. Хуйлаас чөлөөлөгд гэж хэлсэн. Утгатай Есүсийн гимш гэсэн үг нь хуйлаас чөлөөлөгдөв. Баптист Иохны хэлсэн үг нь та нар сонгогдсон ард түмэн аврал авна гэж бодож байгаа бодлоо засаа. Бид нар Есүс Христийг итгэж байж аврал авнаа. Тэгэхээр би хуйлаас хурдан чөлөөлөлтгийн тулд яах вэ гэхээр хууль чамайг шүүхээс өмнө, за хууль чамайг шүүхээс өмнө би бол гим нүгэлтэн гэдгээ бол би хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Амен. Тэгээ гимшил гэдэг нь юу юм бэ? Би бол гим нүгэлтэн гэдгээ бол Бурхны өмнө хэлэх хэрэгтэй. Энэ бол ерөөсөө маш амархан. Эзний өмнө гимш хэрэгтэй.
Тэгэх юм бол би гим нүгэлтэн гэл хэлэхэд л хүлэн зөвшөөрөхөд болоо. Гим нүгэлтэн хинэр очих уу гэхээр гим нүгэлтэн эзэн Есүс рүү ирэх ирнэ. Би хуулийн дотор гим нүгэлтэн байхаас өмнө би бол эзний өмнө би гим нүгэлтэн гэдэг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй юм байна. За гимс би гим нүгэлтэн. Тэгэхээр бид нар энэ хуулиас чөлөөлөгдөнө. Хуулийн бол бас чөлөөлөгдөнө. За та нар хуулиас чөлөөлөгд, хуулиас гар. Тэр гэм нүглээсээ гараа. Энэ бол Есүсийн гимшээ гэж хэлсэн үгтэй адилхан үг. Есүсийн гимш гэж хэлсэн үг нь хаанаас хэлж байна? Хуулиас болол чөлөөлөгдөв. Төрүүлээд та нар өөрсдөө амаараа би гим нүгэлтэн гэдгээ хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Дагаад хэлнэ үү? Би гим нүгэлтэн. Харин Израилийн ард хүмүүс хизээч өөрсдөө гим нүгэлтэн гэж хүлэн зөвшөөрдөггүй. Өөрсдөө зөвхт гэж хэлдэг. Тийм учраас энэ ертөнцид байгаа бусад хүмүүстэй бол харьцуулдаг бөгөөд юудэчүүд бол өөрсдөө бурхны сонгосон ард түмэн гэд гим нүгэлтэн гэж бол үздэггүй байна. Харин бурхан бол хуулийг өгөөд тэр хуулийг гэрэлтүүлэн өөрөө гим нүгэлтэн гэдгээ хилээ зөвшөөрөө гэд байхад харин бидний хувьд бол тэр хуй чамаг шүгөөс өмн чи яах юм? Би гим нүгэлтэн гэдэг хүлэн зөвшөөрөө. Амин. Бидгийг бол хэлж өгч байна. Тэгж байж. Гим нүгэлтэ бидэнд хин хэрэгтэй юм бэ? Бид нарыг аврах тэр нэг хэрэгтэй. Аврагч хэрэгтэй. Тэр бол Есүс. Амин. Эцсийн шийдвэр нь Баптист Йохан ирэхээс 5-6 сарын өмнө ирж эзнэр рүү очих тэр замыг бол нээж өгсөн. Есүс руу очих тэр хүмүүс бүгд гэм нүгэлтэн гэжээж Есүс дээр ирнэ. Есүс болохоор би бол зөвдгийг дуудахаар ирсэн биш. Би бол гэм нүгэлтэн хүмүүсийг, би гэм нүгэлтэн гэж хэлсэн хүмүүсийг л эзэн бол дуудсан. Тэгээд эзний өмнө тэр замыг бол Йохан биднэрт нээж өгсөн. Ойлгож байгаа ч тийм. Би бол гэм нүгэлтэн. Тэр Есүс бол гэм нүгэлтнийг дуудахаар ирснээс биш. Би гэм нүгэлтэн гэж би хэлснээрээ эзэнтэй холбогдно. Харин би зөвтөө гэх юм бол би бол зөвтийг төлөө ирээгүй, харин гэм нүгэлтний төлөө ирсэн. Тэгэхээр Ром ном дээр зөвтөө нэг ч алгаа гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр ихэнх хүмүүс бол өөртөө гэм нүгэлтэн гэж ойлгоход хэцүү. Ертөнцийн хүмүүс бол хизээч өөрийгөө бол гэм нүгэлтэн гэж хэлдэггүй. Харин бид нар толны өмнө зогсохдоо миний дүр дүр харагдаж байгаа юм шиг эзний өмнө эзний өмнө хуйлаар дамжуулаад би өөрийн гэм нүгэлтэн гэдгийг ойлгож байна. Тэгэхээр би амаараа тунхлаж би өөрийн гэм нүгэлтэн гэж хэлэх юм бол эзэнтэй бол холбогдно. Амин. Йохан номын 1:1-с 4 хүртэл бүгдээр уншия. Йохан номын 1:1-с Йохан номын 1:1-4 хүртэл эхэнд үг байсан ба үг нь бурхантай хамт байсан агаад үг нь бурхан байв. Тэрбээр эхэнд бурхантай хамт байсан. Бүх юм түүгээр буй болсон юмсаас түнгүүгээр буй болсон юм гэж нэг ч үгүй. Түүнд ам байсан ба амин хүмүүний гэрэл байв. Амин. Йохан номын 1:1-4 хүртэл Есүс Христ хэн бэ гэдгийг энэ дэр маш тодорхой хэлж өгсөн. Тэр хэн бэ? Үг. Эхэнд үг байсан ба үг бурхантай хамт байсан агаад үг нь бурхан байв. Амен. Тэрбээр эхэнд бурхантай хамт байсан тэр бол бүтээгч бурхан. Тэр үг энд юу байна гэхээр айн байна. Гэрэл байна гэж хэлсэн. Амен. Есүс. Тэгэхээр бид нар бүхий л фокус хаанд тааруулж харах вэ гэхээр хуульч гэсэн тэр иш үзүүлэгч гэсэн тэр хуучин гэрээн дээр байсан бүхий зүйлүүд хаашаа харж байна гэхээр Есүс дээр анхаарлаа фоксоод хандуулж илч явахын ч гэсэн Есүст анхаарлаа хандуулж байна шүү дээ. Эхэнд үг байсан. Энэ үг бурхантай хамт байсан. Бөгөөд энэ үг нь бурхан байсан. Тэр үг айн. Тэр үгэнд айн байна. Тэр үг бол энэ ертөнцийн гэрлээ. Амен. Маш тодорхой хэлсэн. Тийм болохоор ариун Библи байна. На пастырыг бүгдээрээ харъя.
За 39 бүлэгтэй хуучин гэрэ, 27 бүлэгтэй шинэ гэрэ. 4 сайн мэдээний ном, сайн мэдээний 4 ном байна. Гад сайн мэдээний 4 ном бол ерөөсөө маш баг байгаа. Тэгээ үлдсэн тэр шинэ гэрэний ном юу вэ гэхээр үлс ном дагалдагчдрыг хийжсэн зүйлс гарч байна. Тэгэхээр сайн мэдээний 4 номын дотор Есүсийн хэлсэн үг байна. Есүсийн хэлсэн үйлс байна. Тэгээд Библийн талаар та бүгдэд хэлж байсан. Тэгэхээр Бурхны үг тэр энэ Библи бүгдөө эхнээсээ дуустал Бурхны үг үг чөтгөрийн үгч гэж байна. Чөтгөрийн үгийг бол Бурхны үг гэж хэлэх боломжгүй. За тэгэхээр энэ Библи дотор бол чөтгөрийн үг байна, хулгайчийн үг байна. За тэгээд бэлэвсэн эмэгтэй хэлсэн үг байна, хүний хэлсэн үг байна. Тэгэхээр энэ болгоныг бол Бурхны үг гэж бол хэлж болохгүй. Харин 39 болон 27 бүлгийн нийлээд 66 Библийн ном маань Бурхны үг гэж хэлж байгаа энэ утга нь ямар утгатай юм бэ гэхээр Есүсийн хэлсэн үг үнэн үг, үнний үг байгаа. Үнний үгийг 39-р хуучин гэрээний 39 ном, шинэ гэрээний 27 ном бүгд. За тэгээд итгэдэг хүмүүсийн амьдрал болон Христэд итгэдэг хүмүүс дагалдагч нарын тэр ном энэ бүгд бол бүгд сайн мэдээний 4 ном дээр хамаг боксод харуулсан бичигдсэн учраас энэ бол Бурхны үг ээ гэж хэлж байна. Тэгэхээр Есүс Христийн жинхэнэ хэлсэн үг бол ерөөсөө сайн мэдээний 4 ном дотор л байна. Тэгээд бид нар болохоор энэ алимны модыг харъя. За алим байна. Тэгээд алим болвол үр жимсээ өөхийн тулд энэ дээр үндэс байна, мод байна, нам мөчр байна. Эцэст нь алим гарахын тулд мод болон үндэс навч энэ мэнь юу вэ гэхээр алимны модноос алимыг л гаргаж авахын тулд зоригтой байна шүү дээ. Ургаж байна. Тэгэхээр үнтэй адилхан бид нар 39 27 бүлэгтэй 39 хуучин гэрээний 39 ном 27 шинэ гэрээний ном гэдэг мэхийг харуулж өгч байна гэхээр Бурхны үг Есүс Христийг харуулж өгч байна гэдгийг бид нар бол сайн мэд хэрэгтэй. Харин бид нар өө зүрд анхаарлаа хандуулах юм бол итгэлийн амьдралаар амьдарч чадахгүй. Харин Бурхны үг бол тушаал. Амен. За тэгээд Иохан намын 12:49-50-ыг харъя. Учир нь би өөрөөсөө яриагүй, харин юу хэлж юу ярих тушаалыг намайг илгээсэн эцэг өөрөө өгсөн юм. Түүний тушаал бол мөнх ам гэдгийг би мэднэ. Тимээс ярьж байгаа минь эцэг надад хэлснээр би ярьж байна гэж айлтлаа. Амаа. Тэгэхээр Бурхны үг бол тушаал. Энэ тушаал бол мөнх ам. Тэгэхээр Бурхны үгийг бид нар сайн ойлгох хэрэгтэй. Йохан номын 5:39 бүгдээрээ харъя. Та нар бичрүүдэд мөнхан бий гэж боддог тул түүнийг нягтлдаг тэдгээр намайг гэрчилдэг билээ. Амен. За энэ дээр бол Есүс хэлж байна. Йохан номын 5:39 энэ үг. Энэ Иохан номын 5:39-ыг хэлж байхад бол шинэ гэрийн ном гэж байгаагүй тэр цаг үе. Есүс энэ үгийг хэлэхэд бол 39 хуучин гэрийн 39 номыг хэлж байсан. Мэдээж шинэ гэрийн ном гэдэг нь 27-ын ном гэдээ Есүс Христийг эрсний дараа бичигдсэн ном. Харин хуучин гэрийн энэ 39 ном нь хамгийн гол чухал тэр гол хүн нь хэн бэ гэхээр Есүс Христ. За тэгээд шинэ гэрний 27 ном ч гэсэн мөн Есүс Христийн талаар бичсэн. За хуучин гэрэн дээр болохоор ирэх Есүс Христийн талаар бичсэн болов шинэ гэрэн дээр ирсэн Есүс Христийн талаар бичсэн бөгөөд харин элчилт ном гэдэг нь дахиж ирэх Есүс Христийн талаар бичсэн номнууд байна.
Библи гэдэг маань бүгд нээжтэй Есүс Христийг л бид нар харах хэрэгтэй. Библийг уншаад за би өнгөрсөн эзний өдөр энэ эзний өдөр би та бүгдэд бас энэ талаар номлохыг хүсэж байна. Тэгэхээр бид нар болохоор Библийг хараад уншаад байхаар Есүс Христ харагдаж байж та бид бүгд Библийг бол зөв ойлгож уншиж байна. 39:27 энэ 66 номыг бид нар бол байн уншиж байхад эндээс бид нар Есүс Христийг харна гэдэг маань Есүс Христийг илчилж харна гэдэг маань энэ бол Библийг зөв ойлгож уншиж байна. За энэ дээр бид нар Есүсийг бол энд илчилсэн байна. За үүнээс цаашаа за илч Павлын хувьд бол бүр маш тодорхой хэлсэн үг бол тэр байна шүү дээ. Та нар Библи дотор Есүсийг бол Есүсийг бид нар Библиэс бол харж мэдсэн юм чинь Есүстэй бид нар уулзсан. Тэгэхээр та бүгд Библийг уншаад эзэнтэй уулзсан, эзнийг ойлгож мэдж байгаа бол өөр бол харах зүйл байхгүй. Үүнээс үгнээс бүгд давж гараа. Зарим хүмүүс Есүс Христийг мэдсэн. За энэ бол миний аврал гэдэг энэ хүртэл бол сайн байсан. Дахиад Мойсийг бол судалдаг хүмүүс байдаг. Иш үзүүлэгчийг судалдаг хүмүүс байдаг. Энийг яагаад судалж байна? Энэ Мойсеч гэсэн Есүсийн бол Есүсийн төлөө байгаа. Энэ өш үзүүлэгч нар бүгд Есүсийн төлөө Есүсийг илчлэхийн тулд байна шүү дээ. Тэгтэл энэ Мойсе болон иш үзүүлэгчийг бол өөр зүйлийг хараад судлах гээд байна. Эндээс буруу урсгалууд гарч ирж байна шүү дээ. Эндээс бол буруу урсгалууд гарч ирнэ гэдгийг бид нар сайн мэд хэрэгтэй. За нэг пастор хүний тэр жишээ ярьж байсан зүйлийг би бол сонсч байсан. Тэнд бол залуу хүмүүс сайн дээ сургуульд ор, сайн дээ сургуулийг төгсөө сайн газарт бол ажиллахыг хүссэн. Сүүлд нь бол сайн бол нөхөртэй юм их нэртэй уулзсан. За тэгээд гэр бүлийн анс жаргалын төлөө хүүхэд гаргана. За ингэж амьдрахад бол сайхан болно. Харин тэр залуу болохоор за тэр эмэгтэй болохоор сайн гэр бүлийн сайхан гэр бүлтэй байхын тулд түүний хувьд бол сайн нөхөртэй танилцж, сайн хүнтэй танилцсан, сайн нөхөр байж за тэгээд энэ бол бурхан дотор бүгд сайн нөхөртэй уулзаад хүүхдүүдтэй болсон юм байна. Хүүхдүүдээ өсгөж байхдаа өөрийнхөө эргэ харахаар өөрийнх нь мөрөөдөл бол өөр байсан. Тэгээ энэ юу вэ? Энэ бол энэ бүгд энэс өөр зүйл байхгүй юм уу гэх юм бол тэр залуу хүүхдийн тэр анханаас эхлээд тэрний бол тэр бодсоноо зориулах нь буруу байсан биш үү? Сайн дээ сургуульд ороо, сайн дээ сургууль төгсөөл маш сайн газар ажиллаад үнэхээр сайн нөхөртэй байхдаа талархах ёстой байтал харин өөр сонин зүйл боддог энэ хүн хүмүүсийн бол бодож шүү дээ. Тэгэхээр бид нар итгэлийн амьдралаар амьдрна гэдэг маань түүн шиг тэгж итгэлийн амьдралаар амьдарч болохгүй. Яагаад тэгэхээр бидний нөхөр болсон Есүстэй уулзсан бид нар өөр юуг бодох ёстой юм бэ? Ойлгож байгаа зү тэ. Библи бол бүгд хиний талаар бичсэн байноу гэхээр Есүс Христийн талаар бичсэн. Есүстэй бид нар Библи дотор уулзсан. Би Падэмё. За тэгээд Библи дээрээс өөр хүнийг хараад би энэ Мойсег ч юм хэнийг ч юм судлыг гэж яриад байдаг. Харин бид нар Есүс Христтэй уулзсан бол Есүсийг улам илүү мэдхийг хүсэх хэрэгтэй. Байтал өөр зүйлийг хараад судлаад байна. Миний нөхөр болох тэр Есүс Христийг эзэн болсон түүнтэй бид нар бол нөхөрлөн найслан итгэлийн амьдралаар амьдрах ёстой байтал харин буруу итгэлийн амьдралаар амьдрахаар харин бид нар бол буруу урсгал руу яваад орчих шин шүү дээ. Тэр бидний эцсийн зогсоол юу вэ гэхээр Есүс. Амен. Есүсийг даван гарч болохгүй. Тэр Есүстэй уулзсан та бид бүгд бол ерөөсөө давж гарч болохгүй. Тэгэхээр энэ зориг найдвар бүгд бол нурж унана. Есүс Христийн дотор баяр хөөртэй байж, Есүс Христийн дотор хүч чадалтай найдвартай байж, Есүс Христийн дотор баяр хөөртэй байх ёстой байтал нөр зүйлүүдийг бол хийж байна.
За би өнгөрсөн хугацаа та бүгдэд хэлсэн. Нэг сайн мэдээ тараадаг эмэгтэй байсан. За тэгээд надад нэг юм нэлээд зузаан ном авсарч өгсөн. Би тэр номыг харсан. За тэгээд би бол тэрийг бол нэг унших хүсээгүй. За тэгээд тэрийг би бол тэмдэглээ, тэрийн номыг жоохон харлаа. Тэр бүгд бол хуулийн талаар бичсэн байсан. Хуулийг бол маш их тодорхой бичсэн. За тэгээд тэр хуулийг бичиж байгаа хүн Есүсийг улам мэдхийн төлөө номыг бичих ёстой байтал яхаара Мойсе болон хуучин гэрээг бол судалж байгаа тэр хүний хувьд бол миний толгой би бодох тэр хүний үсийг унсан баха. За тэгээд тэр бол сайн ном гэж өгч байгаа тэр сайн мэдээ тарагч эмэгтэйтэй бол би ярих хүсээгүй. Бид нар бол ерөөсөө Есүсээс давж гарах юм бол тэр цагаас эхлээд бол асуудалд орно. Итгэлийн амьдрал гэдэг мэн. Асуудалтай байж болохгүй. Уус хүнснүүд. За итгэлийн амьдралаар амьдарч байхдаа Пактисон гэдэг нэг хүн байсан. Тэр бол буруу урсгал, буруу ерөөсөө буруугийн буруу урсгал. Тэгээ Есүсийг бол хараагаад өгсөн хүн бай. Одоо ч гэсэн тэр Пактисоны тэр шарил болов энд байж л байна. Тэстэ сони улсууд Имани гэж байна. Имани ч гэсэн адилхан буруу урсгал шин тэнгэр шин газар. Тэгэхээр энэ хүмүүс тэгэхээр та бүгд Библийг сайн уншин ойлгож Библиэс давж гарч Есүсийг давж гарч бол болохгүй. Би бол өнөөдөр гинт гайхсан зүйл байлаа. Манай эхнэр нүдэндээ бол нүдний операцинд орсон байгаа. Энд чонд за чи сандэ ахлахчтай явсан. Би очоод уулзсан. За тэр байшин дээр бол нэлээд том зураг тавьдсан. Тэгтэл тэр бол ер нь шин тэнгэр шин газар байсан. 144 мянган хүн Библил дээр гарч байна шүү дээ. 12 овг 144 мянган хүн гэд хуваасан 12 мянган хүн овг болгоноос орч байж ажээ. За тэгтэл тэр Шинчонжигээс гарч байгаа нэвтрүүлэг гарч ирсэн чинь 10,690 байна үлдсэн хүмүүс хурдан ирээ 144 мянган хүнд ороо гэсэн утгатай тийм зарлал яваад байна. Тэгэхээр бид нар бол энэ Библийг харж ийж энд бол хууртаж болохгүй шүү. За илчлэлт номын 7-р бүгдээр харцгаая. Бид нарын өнөөдрийг үзэх ёстой үг байгаа. За энэ дээр 144 мянган хүн гарна. За хэд дээр гарч байна? За дөрөв дээр байна уу? За 7-4. За 4. Илчил 7-4. Тамглуулсан хүмүүсийн тоо би сонсов. Израилийн хөвгүүдийн ов бүрөөс тамглуулсан хүмүүсийн тоо 144 мянга байв. За пастрийн бүтээр харъя. 144 мянган хүн гэдэг мэн 12 овг тэрний урж юу гэж бичсэн бэ? Израиль гэж хэлсэн байх шүү дээ. Юда. Израилийн хөвгүүдийн овг бүрээс гэж хэлж байна шүү дээ. А гэтэл шин тэнгэр газар болохоор 144 мянган хүн гэж бичсэн байна. Тэнд бол хууртаж байгаа хүмүүс байна шүү дээ. Тэнд бол маш олон хүмүүс хууртаж байна. Тэр сүм чуулган хүн ихтэй гэж бүгд атархаа. Тэд нар бол бүгд там руу явна. Бүгд там руу явна. 144 мянган хүн гэдэг маань Израилийн хөвгүүдийн овг бүрээс гэдэг энэ дэр бүр тодорхой бичсэн байна шээ. Тэгэхээр бидний хувьд бол бишээ. Бид нар Есүс Христээр дамжуулаад бид нар бол авралыг авсан. Итгэлээрээ аврал авсан. Тэгэхээр авралын тоо гэж бол байхгүй.
хинч эзэнд Есүст итгэх юм бол аврал авна. Йохан номын 3:16 дээр юу гэж хэлсэн? Бурхан энэ ертөнциг хайрлаж, цорын ганц хүүгээ өгсөн тул түүнд итгэсэн болгом мөнх амьтэ гэж хэлснээс биш 144,000 дотор орж иж аврал авна гэж хэлээгүй шүү дээ. Түүнд итгэж дагаж явж байгаа тэр хүмүүс ямар өрөвдөмөр вэ? 144,000 12 овгоос 12,000 хүн. Тэгээ энэ бол зөвхөн Израилийн овгуудад гээд энэ дэр маш тодорхой хэлсэн байна шүү дээ. Илчлэл номын 7-гийн 4 дээр. Тэгэхээр энэ шин тэнгэр газрын хийж байгаа зүйл юу вэ гэхээр 10,639 гэж тийм одоо хүн ирдсэн байна гэж хэлж байна. Тэгээ тэр дотор бол хурдан орж ирэх хэрэгтэй гинэ. Тэгэхээр энэ 144,000 болон тэгж бол шин тэнгэр газар имааны гэж тэр бол хуурч байна шүү дээ. Тэгэхээр бид нар бол тэнд хуурдах хуурдж болохгүй. Тийм учраас бид нарт библийн хичээл маш их хэрэгтэй. Тэгэхээр манай сүмч болгоны этгээч нар бол библийн тал дээр бол маш их өндөр. Тэгэхээр мэдхгүй хүмүүс цааш өх хэрэгтэй. Тэр мэдхийг хүсэж байгаа хүмүүст бол бид нар сайн зааж өгөх хэрэгтэй. За тэгэхээр тэр Илчил номын 4:7 бүгдээрээ дахиад харъя. Тамглуулсан хүмүүсийн тоог би сонсов. Израилийн хөвгүүдийн овг бүрээс тамглуулсан хүмүүсийн тоо 144,000 байв гэж байна шүү дээ. Бидний хувьд бол энд орохгүй шүү дээ. Энд дээр Израилийн ов гэж байна. Тэгэхээр Есүсийг давж гарах юм бол ийм асуудалд орох нь. Тэгэхээр бид нар болов ерөөсө тэр хадан дээр бат зогссон ихтгэлтэй байх хэрэгтэй. 144,000 хүн. За өнөөдөр цаг байхгүй болоо тэгж байна. За энэ дээр Илчил номын 7:1-17 хүртэл бүгдээрээ харж байна. За тэн дээр болохоор тэнгэр илч нар байна. За 144,000 хүн үнэхээр дүүрэх юм бол тэр дэлхийн дөрвөн өнцгнөөс салхийг барьж байгаа тэнгэр илч вэн. За одоо бол тэр салхийг барьж байгаа тэр хүмүүс тэнгэр илчнэр бол тэр салхийг бол 144,000 хүн дүүрэх юм бол тавих юм байна. 14,400 цагт дээр. Тэгвэл Израилийн овгоос 144,000 хүн дүүрэх юм бол ерөөсөө энэ салхины дөрвөн өнцгийг тавина гэдэг нь дайм болно. Тэгэхээр энд бол маш их хэцүү цаг үед бид нар бол амьдарч байна гэдэг нь бол ойлгомжтой. Тэгэхээр бид нар энд хууртаж болохгүй, энэ шин тэнгэр газарт хууртаж болохгүй. Бид нар 144,000 хүн дотор орох юм бишээ. Хинч байсан Есүс Христэд итгэх юм бол Есүстэй уулзах юм бол өөр бол Есүс Христтэй уулзах гэж бид нар авал авна. Есүсийг л дагаж явах хэрэгтэй. Есүс бол миний аврагч гэдгийг л бид нар ойлгон дагаж явж түүний үгэнд дуулууртай байж дагаж хийж үлдэх хэрэгтэй. Энийг бол ойлгож ялгаж салдахгүй байгаа хүмүүс сүнсэн дотор бол холион бантан төрөлдөн болцсон байна. Яагаад Библийн үгэнд итгэхгүй хүний үгэнд итгэн дагаж явж байна. Тэгэхээр ингэж хийж үлдэж болохгүй. Тэгэхээр бид нар Библийн дагуу хийж үлдэх хэрэгтэй. Үгийн дотор дуулууртай байх хэрэгтэй. Бид нар бол тийм юм уус хичнээн тийм зүйл ярьсан ч гэсэн Библиэс гадар зүйл ярих юм бол бүү итгэ. За Илчилт номон дээр Илчилт номын 7 дээр бол бид нар уулын өнөөдөр ярих байсан. За цаг байхгүй болохоор багтахгүй байна. Израилийн арт төмөн 144,000 дүүрэн болохгүй байгаа тэр шалтгаан Ром ном дээр гарч байна. Тэр гадны хүмүүсийн тоо дүүрхийн хувьд бурхан болов гадны хүмүүсийг орж ирэхин хувьд бол Израилийн ард төмний 144,000 энэ хүний дүүрх төр боломж болохгүй байх шүү дээ. Харин 144,000 Израилийн овгууд бол дүүрхийн бол 12 овгоос 144,000 дүүрхийн бол бурхан болов энэ хүлэн зөвшөөрч Христэд итгэдэг юудэ биш хүмүүс гадны хүмүүсийн тоо бол маш их орж ирнэ. Бид нар ерөөсөө энэ шин тэнгэр газар болон энэ 144,000-ын тоонд хууртаж болохгүй. Хин ч гэсэн ирээд бид нар тэлхийн бол бидний бол гол төв тоочиг бол ерөөсөө Есүс Христ миний аврагч гэдэг үнийг дагаж явах хэрэгтэй. За Библийг
бид нар бас пасторыг харъя. За энэ библийн номдэр муу сүнсний чөтгөрийн за хулгайчийн за бэлэвсэн эмэгтэй хэлсэн үг байгаа ч гэсэн энийг ерөнхийд нь бид нар бол бурхны үг гэж харж байгаа шалтгаан юу вэ гэхээр тэр Есүсийн би бол зам үнэн амь гэж хэлсэн түүнийг Есүсийг бол эргэн тойрноос нь харуулж байгаа учраас энэ библ бол бурхны үг ээ. Бид нар библийг буруу унших юм бол чөтгөрийн хэлсэн үггийг бол бурхны үг гэж хэлж болохгүй. Тэр болгоныг бид нар ялгаж салгаж ойлгож унших хэрэгтэй. Тэгэхээр бид нар библийг уншаад явахдаа ёс суртахууны хувь тэмдэглэгдсэн зүйлүүд ч байна, ёс суртахууны бус зүйлүүд ч байна. Энийг бол бид нар сайн ялгаж харж чаддаг байх хэрэгтэй. За дахиад хэлье. Энэ Библи хэний талаар бичсэн ном бэ гэхээр Есүс Христийнийг бол Есүс Христийн талаар бичсэн ном гэдгийг бол ерөөсөө мартаж болохгүй. Энийг бол заавал санах хэрэгтэй. Өөр зүйлийг бодох юм бол за тэгээд энэ тэр хүний үгийг сонсох хэрэггүй байхгүй. Библиэлдэр байгаа зүйлийг л бид нар дагаж хийж үлдэхээс биш. Харин бидний хувьд бол Библийг ойлгохгүй зүйлүүд байна. Тэгэхээр энд бол удирдахч, сүнслэг удирдахч, пастор хүнээс асуух юм бол маш тодорхой тайлбарж өгнө шүү дээ. Тэгэхээр та бүгд За тэгэхээр энэ Бид нар энийг болохоор сүнсээр дамжуулаад хэлж байгаа тэр үгийг бид нар хүлээн авах хэрэгтэй. Миний хувьд залбираад мөн та бүгдэд би номлж өгнө шүү дээ. Тэгэхээр намайг байх хугацаанд за өнөөдөр цаг 8 цаг 24 минут болж байна. Цаг нэлээд явлаа. За маргааш үүрийн залбирал байгаа учраас за тэг үүрийн залбиралтай холбоотой энэ үг бол маш их холбогдож байгаа учраас та бүгдийг бас үүрийн залбиралаар сонсхийг хүсэж байна. 144,000 хүний гол зорилго нь юу вэ гэхээр энэ гэдэг нь Есүс Христийг болол харуулж байгаа учраас за хуучин гэрээ ирэх Есүс шинэ гэрээ ирсэн Есүс Христ илчлэлт гэдэг мэн дахиж ирэх Есүс Христийн талаар хэлсэн үг байгаа 144,000 гэдэг энэ тоонд бол та бид бүгд орохгүй. Тэгэхээр энэ шин тэнгэр газар хин буруу урсгалаас болоод да тэг нилэн тэр 3 хоног 4 өдрийн кемп хийхэд тэр бол ерөөсөө л унтаад байдаг байсан. Тэгтэл тэр бол тэр шин тэнгэр газар руу орсон. За тэр бол сургуулийн багш байсан. Ахлах сургуулийн багш байсан. Гэтэл тэр шин тэнгэр газар руу яваад орсон. Маш харамсалтай би хөөцөлдөө барьж овч чадаагүй. Тэр та бид бүгд дэлхийн төгсгөлд энэ эцсийн үеүүдэд бол бид нар маш сайн тодорхой библи сайн мэд хэрэгтэй. За суура болвол ерөөсөө сайн Монгол яваад ирлээ. Тэгээд буруу урсгалууд маш их байна. Яагаад тэгэхээр Библийг бол Монгол хүмүүс бол сайн мэдхгүй. За тэгэхээр Библийн бол сая Монголд очиход бол ерөөсөө Библийг авахгүй би бол зөндөө явлаа байдгүй. Маш Библийг бол Монголд асарсан байна. За тэгээд би Солонгос орчуулгатай Монгол Библийг худалдаж авч хүмүүст бол сайн мэдээ тарааж өгч байлаа. Шинэ гэрэний ном гэдэг нэг борж ичих ном гарсан байна лээ. Тэгэхээр бид нар ч гэсэн бас үнэхээр энэ Монгол руу явж сайн мэдээ тарах хэрэгтэй байна. За ер нь бол Оросын хувьд ч гэсэн тэр би бас очиж үзлээ. За Оросод ч гэсэн буруу урсгалууд маш их бий болсон байна. За Израильд ч мөн адилхан байна. Манай чуулган бол Израиль, Орос, Сахалин, Монгол, Хятад руу, Япон руу сайн мэдээ тараадаг чуулган байгаа. Энэ за тэгтээ Солонгосоос бол энэ буруу урсгалууд маш их энэ улсууд руу орсон байна. Тийм учраас бид нар энэ Библийг бол маш сайн мэдэх хэрэгтэй. Бүхий л Библийн гол тоочгийг нь бол Есүс Христтэй. Би Есүс Христтэй уулзсан бол би өөр зүйлийг хийхгүй зөвхөн Есүс Христийг улам сайн мэд хэрэгтэй. За Илч Паулыг юм уу Мойсийг сурах тэр хүмүүсийн хэлж байгаа тэр юу үгнөж юу вэ гэхээр Есүс Христийн талаар хэлж байна. Тэгэхээр тэр бусад хүмүүсийг судлахаасаа илүү Есүс Христийг улам илүү мэдэж Есүсийн үгэнд бид нар бол итгэн, үйлдэн, найдан улам илүү Есүс Христээр дамжуулж бид нар аврал авсан шүү дээ итгэлээрээ. Тийм болохоор итгэлийн амьдралаар бид нар амьдрах
болохоос биш өөр зүйлүүдийг бол хийж болохгүй аамен. Ялсан итгэгч нар байхыг Есүсийн нэрээр ирүүлж байна. Бүгд тэ хамт Иесний заасан зэлбэрл тэнгэрт байгаа бидний эцэг минь таны нэр ариунаар дуурсагдаж таны хаанч ирэх болтугай. Эсвэл тэн тэнгэрчгээ энэ газар дээр биелэгдэх болтугай. Өдөр тутмын минь далахыг энэ өдөр бидэндээ өгөөч. Бид өртөнгүүдээ уучласны адил бидний үрийг уучлаач. Биднийг сорилтөнд бууруулаач. Бузар муугаас гэтлгээч. Учир нь хаанчлал, хүч чадал, алдар суу мөнхөд таних. Амен. Баярлалаа. Эзний үнэн алдрын алдаа шилтийг өргөе.